Сайн байцгаана уу? Өнөөдөр энэ бичлэгээр би хоолны газар явж байгаа байхгүй юу? Би ерөөсөө амьдралдаа шүши идэж үзэж байгаагүй болохоор энэ одоо шүши идэж үзэж байгаагүй болохоор шүши идэхээр явна. Тэгээд юу лээ? Тэгээд шүши идэхдээ явхад та нартай зүг байх болно би. За яа. За би уруулаа гоёлох гээд бүр ингэж гараа ингээд ийм болгоцсон ч уруулаа ийм болгохын тулд ийм аймар болгоцсон. Цустай юм шиг болцсон. За би энэ жоохон янзлахгүй бол аймар зам болчих. За манайхаан та нар энэ хийж байгаарай за яа. Because нүрээ ингээд тарчих зүйл аваад. Чэнэс би явахгүй мэдээж. Та нартай цуг л байх болно. Энэ яагаад ингэсэн юм бол хийж удаатай яац би. Тэндээс болоод байгаа машин манайхаа тэр цонх. За тэгснээр өнөөдөр энэ бичлэг албан ёсоор нийтлээ. За би гэлс нүр арчлах зүйл аваад ээж хүү одоо хайчсан би. Аа чиний нэг хүү байна. Ээж хөвгөө. Одоо нэг ийм гайг аваад норгоод Өглөө л хуваасан байхгүй маа. Нэр юм хэдэн удаа хэлчихэж Наа чи миний хувьд байхгүй наадах Жин чиний хоёр. байж байгаарай ээж. Наадам дээр чи би өмсөх гэж байгаа тэгээ тавьцээ. Ая та хувцас өмссөн үү? А? Гарна. Нэг таварлаад түрч. Ингээ алдартай энэ зарим өөр бол бодог байгаа шүү. За ингээд түрч гоё харагдаж байгаа илүү. Би та нарт яг уруулаа ямар болсон харуулъя за юу. За та нар над чи гоё уруултай болохын тулд ингээд хэлбэртэй болохын тулд би өөрийгөө ер нь гоё гэхгүй. Аав явахгүй гэдэг шүү дээ. Тэгвэл ээжтэй л явна ч. Тэгвэл таньдаа л явна.